Эрүүл мэдэх надтай хамт өргөдөг найзуудынхаа ертөнц аялцгаая. За, сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Үл мэдэх цэцэгхэн хотхонд манай нэвтрүүлэг маань эхэлж байна. Одоо би бяцхан хөөрхөн зочноо танилцуулъя. Манай Ууганбаярын Эрхэс Халиун гэдэг хөөрхөн мама манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн байна. Миний хүүч хэдэн настай билээ, Эрхэс Халиунаа? Хоёр настай. Хоёулаа энэ гоогоо шар юм руу ярьчих. Нааш өндийгэд. Ваа, ингэж яагаад хоёулаа анаа ингэ ярьж байгаа биз? Миний хүү бас энэ лүү яриараа, тэгэхээр миний хүү энэ сонсдог байхгүй юу? За, Эрхэс Халиун чи одоо аавыг хэн гэдэг юм бэ? Аавыг хэн гэдэг миний хүүгийн? Ууган. Үа, зүйтэй, ээж нь хэн гэдэг юм? Аашдаг. За, миний хүүгийн анаа хэн билээ? Эрхэс Эрхэс Хулан. Тэ? Хаана байгаа та миний хүүгийн эгч чинь? Хаашаа яваад гисэн? Миний ана. Тоглоом тоглоно гэж явчихсан уу? Тийм. Хаана тоглоом тоглоно гинүү та миний хүүгийн анаа? Тоглоомын газар. За, юу тоглолт юм бол тоглоомны газар? Нөгөө юм. Юуг? Нөгөө Ингээ ийд ингээд машин барьж гин үгүй юу? Аа, тэг янз бүрийн тоглоом уу? Миний хүү цух дэвгүй байна уу? Анаа нь өндөр болгоцсон чинь. Опа! За, зүйтэй, одоо гоё болчлоо. За, миний хүү чи дуу дуулд юм уу ер нь? Дуу мэдэх үү? Ямар дуу дуулд? Тий, эн чи юу лээ? Миний хүүгийн дуртай сүү тийм ээ? Сүүгээ авчираад урдаа тавьчихсан. Яа, тэрийг уугаал бид хоёр өстө жаргаж байгаад ярьж байгаа шүү дээ, тий. За, одоо дуу дуулчвал яг болох гол энэ да хоёлаа. Ямар дуу дуулах вэ? Мама наашиг мэдэх үү миний хүү? За, дуулъя хоёлаа. Мамун Манайд хоёлаа тоглоё. Аав, ээж, хоёрын ачсан тоглоом биш шүү. Ном. Ном. Яви. Я. Юу лээ? Барьж я. Өө, энэ Ариуна эгч чинь ингээ мэддэггүй шүү дээ ингээ дуу. Ана нь буруу заагаад байна дүүдээ, тийм ээ? Ин гэдгийг юм аа. Миний үүд хэн энэ гоё дууг нь зааж өгсөн? Ба. Багш нь ямар мундаг юм. Миний хүүгийн багш нь хэн гэдэг? Гашим гэдэн чимэг. Ган чимэг Эрдэнэ чимэг ямар мундаг. Миний хүү чи ийм урт нэрийг цээжилчихдээ юм уу? Миний хүү чинь майн уншиж чаддаг гээл тэгээд лээ. Үнэн үү энэ ч одоо? За, алив уншаад тахта анаа сонсъё доо дүүгээ. Оо, энэ ч одоо яадаг маань вүлээ энэ чинь маань гэж ер нь яадын? Хэн уншиж чинь танаа гэрт? Аав нь уншиж гин үү, ээж нь уншиж гин үү? Их. Эгч нь уншд юм уу? За, дахиад унш та. За, дахиад нэг чанга хэлчих. За. За, хүүшээ. Мааны чинь байж тээ 7 удаа хэлэхгүй бол болдгоо гэсэн хоёулаа хамт 7 удаа хэлчихье, тийм ээ? За, нэгдэх нь өм. Нэг. Дахиад. Ом. Дүүри суухай. За, гурав дахь нь өм дари дудари дүүри суухай. За, дөрөв дэх нь өм дари дудари дүүри суухай. Аа, тав дахь нь өм дари дудари дүүри суухай. Зүйтэй, зургаа дахь нь өм дари дудари дүүри суухай. Зүйтэй, долоо дахь нь өм дари дудари дүүри. За, хурай хурай хурай, ямар сайхан маань уншдаг хүүхэд вэ энэ чи. Энэ хавийг зүгээр эрч хүчийг сайхан болгочлоо штэ. Танай нохой чинь маань уншиж гин үү? А? Үгүй юу? Танай нохойг хэн гэдэг? Цаасаг бүдүүнэ. А? Цаасаг бүдүүнэ. Соошго бүдүүнэ. Хоёр нохой юм уу? Нэг нохой юм уу? Хоёр нохой. Хоёр нохой. За, нэг нь хэн гэдэг гинэ? Шоожго. Шоожго. За. Хоёр дахь нохойг нь бүдүүнэ. Бүдүүнэ. <laughs> За, тэгээд хоёр шоожго бүдүүнэ хоёрыг хэн нь ховдог байна? Шоожго уу? Тий. Бүдүүнэ юу? Их. Та цааз ингээд муухай далаад их. А, шоожго ингээ муухай долоогоод байна уу? Тий. За, бүдүүнэ болохоор долоодгүй юм уу? Шууд гэ идчихэж гин үү? Гүү. А, яаж иддээ? А, ёо, их соёлтой иддэг юм байна. Аа, юу идэж чинь тэр хоёр ер нь? Сүү ууж гин үү чам шиг юм сүү? Тэгээ юу иддээ? Цаазаг хоол иддэг. За, ямар хоол идэж гин? Цөөвэ идэж гин үү? Бууз идэж гин үү? Шуван. Цөөвэ идэх үү? Үгүй юм уу, тансаг юм аа. За, бүдүүнээ яаж гин? Чи яах сүүгээ уух юм уу? За, нэг балгачих. Ай ай. Гоё энэ үү? Ай ай. Бүр уумар санагдчихлаа штэ. За, бүдүүнээ яаж гин? Юу идэж гин? Бүдүүнээ мах иддэг. Воо, ямар тансаг хоёр нохой вэ? Нэг нь цуйван, нэг нь мах иддэг юм уу? Тийм. Пай ай ай. Хамаг хоол идээ ичдэг биш үү? Та нарт хоол үлддэг юм уу ер нь? Үлддэг. Хэн хоол хийх үү танай гэрээс? Аав ээж. Аав ээж нь хийдэггүй. Хэн нь гоё амттай хийж гин? Аав нь гоё амттай хийж гин үү? Ээж нь гоё амттай хийж гин үү? Хүл. А? Үл. Хүйл нь юм уу? Аа, за. Юу? Эрхэс хулан, Эрхэс халиу хоёрын хэн нь их сайн хоол идэж гин? Аа? Чамайг хоол идэхгүй байх гээд ээж нь хэлээд байсан үнэн үү үгүй юу? Үгүй. Сайн идэж байгаа юу? Юу идэх дуртай чи? Би гаман. Гоймон идэх дуртай. За, анаа нь юу идэх дуртай? Ана бууз. Бууз. Хэдийг идэх вэ анаа нь? Хэдэн бууз идэж гин? Нэг. Ой, хоёрыг үү? Хоёр. Хоёр. Өө, ямар гоё хоёр хуруу вэ энэ чи одоо. Гурав. Аа, бүр гурвыг юм уу? Вай яй. Зөндөө. Өө, зөндөө бүр та зөндөө тавыг идэх юм уу? Чиний энэ гар чинь ямар том юм бэ? Бүр дэндүү том юм а тий? Жижиг харахгүй жижиг. <laughs> Жижиг байна уу? Надаа бол их л том харагдаад байх юм. Минийхээс том юм уу да? Үгүй байна уу? <laughs> Жижигхэн байна уу? <laughs> Чи хаанаас ирсэн юм бэ? Аа? Аймгийн Эрдэнэ. Архангай аймгийн Эрдэнэ мандал. Эрдэнэ Мандлаас ирсэн юм уу? Танай Эрдэнэ Мандлын гоё гоё юм юу байна? Тоглоомын талбай байна уу? Байна. Чи юу тоглолтын гадаа гараад? Би тоглоом. Ой, ямар гоё тоглоом тоглоо. Их л чанга тоглоом тоглолт юм байна, тийм ээ. За, миний үү чи цэцэрлэгт явдаг юм уу? Тэгээ явдаггүй юм уу? Оо, за, сүүгээ ууч. За. Ой, сүүг бол чи тасралтгүй уудаг юм байна те. За, тэгээд хоёлаа цэцэрлэгээ ярья. Ямар цэцэрлэгт явдгийг? Нөгөө хэн билээ багш нь уран чимэг биш ээ, мартцсан. Хэн билээ? Гаш чимэг. Ган чимэг, уран чимэг хоёр те. Гү, ган чимэг, эрдэн чимэг. Оо, эрдэн чимэг штэ нэрээ. Ган чимэг, эрдэн чимэг багш хоёр нь өөр тэгээд юу зааж гин? Дуу. За, маму наашаас өөр дуу заасан уу? Заасан. За, ямар дуу заасан алив? Лаврын нандиг. За, тэрийг сонсъё. Лаврын кокэ та а хурам ба ва асан янти соонот тэтэнти тэ тулэ тэгу нистак анкот таху явдаг мэси тэсэ ходог бомбог татасэ насаа хүүхэдэ сайхан амлалаа. Ой, чи яг гоё унтах гэж байсан чинь сая сэрэчих намайг аа гэдгсэн чи би сэрчлээ штэ. Танай ангийнхан бүгдээрээ чам шиг ингэж гоё дуу дуулдаггүй. Ямар мундаг оо дахиад сүг ой. За, уучлаарай. За. Ай, болсон уу? <laughs> За, гоё сүү ууцсан юм чи одоо хоёлаа нэг өөр мэддэг юм а ярина хоёлаа. Цэцэрлэгийн найзуудаа ярья тэгэх үү? За, чи ямар ямар хэн хэн гэдэг найзтай алив нэг яриад. Гайтан. За. Шин сандар. За. Болцсон уу? За, шин сондөр найз нь яаж та хоёр найзтайгаа найз? За, яаж ин миний үг? Шин сондөр загнаад байна уу миний үг үгүй юу? Үгүй. Найз нь юм чи яаж загнах юм те? Аха. Та хоёр дандаа хамтдаа байдаг уу? Юу хийх вэ хамтдаа байхаараа? Ой, сүүг аван. За, уучлаарай. Алин анаа дүүгийнхээ шүдийг харъя да. Аргагүй нэг сүү сайн уудаг энэ хараа. <gasps> Йоо, ямар гоё шүдтэй юм бэ. Бүх шүдэнд байна миний үгийн тийм ээ. Онц хүүхэд. Одоо шувуудаа хоёр шүд. Хоёр шүд дахиад ургах юм уу? Пүүх одоо яана. Тэгээд гөлөгдөө. А чи тэг гөлгөндөө өгөх юм уу? А шүд ургахгүй унах юм байна тийм үү? Тэгээ гөлгөндөө өгдөг нь яаж байгаа? Гүлэг шүдэнд аймар дуртай. Нэрээ юу? Нэрээ. Тэр яад юм тэр гүлэг одоо? Тийм амттай идэм бах та. Тэгээ чи юу гэж хэлээд гөлгөнд өгөх вэ? Цустай хар. А Цустай хар. А цустай болохоор амттай юм уу? <laughs> За. Чи тэ ингэж хэлээрэй заа юу, би чи одоо цээжлээрэй. Гөлгөө гөлгөө, энэ шүдийг аваад надад их гоё шүд өгөөрэй гэж хэлнэ шүү заа юу. За, юу гэж хэлэх вэ? Дахиад давтаарай. За, гөлгөө гөлгөө, энэ шүдийг аваад Сайн шүд өгөөрэй гэсэн. Сайхан шүд өгөөрэй. Зүйтэй сайн байна. Үдий микрофон минь битгий барил. Аа. Тэгээ миний шүд зөндөө олон. Зөндөө олон ургана. Хүү чи чихээ цоолчихсон юм уу? Тийм. Хэзээ цоолчихсон юм? Саяхан уу? А ийм ааха ийм хоногийн өвдсөн үү? Тийм. Уйлсан үү? Уйлсан. Ээго гэдөө. Тэгээ одоо гайгүй юу ингээ хөрөхөд? Яахчгүй юу? А өвдөж гин үү? Ийм гоё эмийг хаанаас олоод зүүчихв? Эмчгээр аваад. Тийм үү? Тийм. Энэ надаа өгөж болох уу? Би зүүмээр харагдаад байх юм. Хоёулаа сольчих энэ миний эмгээр. Үгүй юу? Чинийх гоё юу? Эрхэс суулан бас чихээ цоолчихсон уу? Эрхэс суулан миний үг загнаж гин үгүй юу? Үгэнд ороорой гэж загнаад байгаа сурагтай байсан үгүй юу? Яаж загнаж гин миний үг? Загнаагүй. Оо загнаагүй юу? Та хоёр дандаа хамт байдгүй. Чи хэнтэй унтдгийн тэгээд? Аавтайгаа ээжтэйгээ анаатайгаа. Өвөр дөрвүүлээ унтчихдаг юм уу? За тэгээд одоо унтахаасаа өмнө гоё үлгэр ярьж гин үү? Хэн ярьж гин үлгэр? Аа. Аава. Аава ямар үлгэр ярьж гин? За илүү тэр үлгэрийг надад нэг яриад та ямар үлгэр ярьж гин аава? Аава. Эмгээн овгоо. За эмгэн овгоо хоёр байжээ. Тэгсэн чинь яасан? Тэгсэн чинь ааш араас нь гүйж очоод түвээд ирээ. Тэгээд өвгөнийг зодоно. Өвгөнийг зодоод ач охин уу? Тийм. За тэгээ яасан? Тэгээ эмгэн бол ингэ. Тэгээ эмгэн бол ингэ. За тэгсэн чинь яасан? Тэр өвгөн зодоод авч гинэ. Зодоод хэнийг зодчихсон? Өвгөн. Өвгөн хэнийг зодов? Ач охиныгоо юм уу эмгэнийгээ юм уу? Ач охиныгоо. Зодоо айдсан уу? За тэгээ яасан? Тэгээ ач охин өвгөн ханчуунаас нь зад эндээс нь зодоод тэгээд эмгэн зодож. <laughs> Эмгэн хэнийг зодсон? Эмгэн ач охиноо. Үгүй ээ хоёулаа зодчихсон уу ач охиныг? Тийм. Ач охин яагаад тийм буруу юм хийгээд байгаа юм бах та? Яасан бол тэгээ уйлсан болов? Тийм. Тэгээ яасан тэр гурав? Тэгээд өөр газар очив. Хаашаа очсон тэр гурав? Хаашаа айл очив. За тэр айлд юу байна? Амьтан. За ямар амьтан байна? Хонь. Хонь. Өөр ямар амьтан байна? Өөр ишиг. Ишиг. Өөр. Өөр гэлэг. А? Өөр гөлөг. Гөлөг. За өөр. Өөр амьтан. Амьтан. Энэ хэд байсан уу? Тийм. За тэгсэн чинь яасан тэр гурав? Тэр морь. Морь байсан. Аха. За тэгээ өвгөө морийг яасан? Чү чү гэж. Чү чү гэ унтсан. За эмээ гөлгийг яасан? Эмээ гөлөг хав хав ингээ явчихсан. Явчихсан уу? За тэгсэн ач охин нөгөө ишгийг яасан? Ач охин ишгийг хонь хонь ингээ яв. Хонь хонь гээ явчихсан уу? Тийм. За чи ишиг харсан юм уу ер нь? Харсан. За яаж дуугарч чи сонссон уу? Мэ. Өө ямар бүдүү ишиг вэ те? Тийм. Хонь яаж дуугарч ийн? Хонь мэ. Бас мэ гэж нөө. Юу өгөөд идэм бол дандаа мэ мэ гэдэг ах энийг юм өгөөд идэм бах та. Ингээ сүү өгөөд идэм болов аль уудаа сүүнээсээ. Ай яй гомон гоё сүү уух юм а чи. За тэгсэн чинь морь яаж дуугарч ийн? Морь. Йоо ямар аймаар дуугардаг юм бэ. Үхэр яаж дуугарч ийн? Үхэр. А үхэр яаж дуугардаг билээ? Үхэр. Мэдэхгүй байна. Өм. Өө зүйтэй штэ яг үнэ. За тэмээ дуугарч ийн үү? Мэд дуугарч. Яаж дуугардаг тэмээ? <laughs> За. Нохой яаж дуугардаг гинэ? Хаваа. Ай яй. Тэгвэл иш юу? Муур харсан уу чи? Харсан. Яаж дуугарч ийн муур? Мяу мяу. Аа, чи тэгээд одоо хоёр нохойтой юм чи хоёр муур бас тэжээх юм уу үгүй юу? Чи мууранд дуртай юу? Дөө. Яагаад? Муур ингэ самардаг. Нээрээ юу? Нээрээ. Чи самардуулсан юм уу? Хэн ямар муур миний үг самардсан? Шар муур. Шар муур уу? Хаанахын шар муур? Хэнийх юм? Айлд байсан юм уу? Аа, тэгээ чи айцсан уу? Чи тэгээд нохойгоо нөгөө бүдүүнээгээ тэр барь, тэр муурыг барь гэхгүй яасан. Тэр микрофоныг тэгээ өвлгөөд иддэг нь юу? Тэгсэн. За, тэгсэн чинь яасан? Бүдүүнээ айгаад зугтаачихсан үгүй юу шар муурнаас? Тийм. А? Аймхай юу танай бүдүүнээ? Айхна. Айхнаа юу? А муу сайн манаагүй цооц. Шоожго бас айх уу? Тий. Өө. Бас бүдүүн ай. Хоёулаа айх юм уу? Тий. Уг нь муурыг хөөдөг байхгүй Хоёр юм уу? муур айсан. Хоёр муурнаас айчихсан юм уу? Өө, танай хоёр нохой чинь ямар сонин. Уг нь бол хойноос нь хөөгөл хөв хөв хөв. Манай эзэн эрхээ салхиуныг яах гээд байгаа? Хөв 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 гэх ёстой байхгүй уг нь. Ямар сонин юм те? Чи тэгээд юу гэж бод? Тэгээд хашаан гараа зугтаана. Аа, хашаан гараа зугтаана. Ааха. Тэгнэ тэгнэ. Тэгээ муур байхгүй болоод тэгээд шууд гэртээ. Гэртээ. За тэгнэ тэгнэ. Чи тэ шөнө янз бүрийн юм зүүдэлж гин үү? Юу зүүдэлэх вэ чи? Муухай шөнө унтахуудаа манай нохой муухай хав хав ингэж дуудаг. Харин тэгдэг юм аа. Бүдүүнээ хэн хоёр уу? Шоожго хоёр уу? За тэгэхээр нь чи тэгэхээр сэрчээд байна уу? Үгүй юу? Тэ зүүдэлж гин үү чи нөгөө муурыгаа? Өө сүүгээ авна өө тий. За ай ай. Сорооч тэгээд. Юу дуугараад байна? Юу дуугараад байна? Харин чиний ам чинь дуугараад байгаа юм уу? Гэдэс чинь дуугараад байгаа юм уу? Э? Нэла. А унгасан уу сая үгүй юу? Одоо болно доо энэ ч одоо наа. Тэгээд одоо байж байгаа хоёулаа жорлон явах болчихно доо тий. За. Одоо энэ сүү. Тэгээ дараа нь энэ сүүг уух юм уу? Яана чи энэ том олон сүү уухаар гэдэс зүгээр үү? Аа зүгээр үү? Чи онгоцсон уу? За яах вэ яах вэ? Одоо өнгөрсөө хоёулаа унгаж мунгаад тэгэл одоо сүүгээ уугаал одоо ярина да тийм ээ. За одоо хоёулаа нэг юм ярьчих. Хоёулаа юу ярьчих нөгөө? Шувуу ярьчих. Танай Эрдэнэ мандал сумд шувуу байна уу үгүй юу? Шувуу манай гэрт очоод тэгээд муурыг хоёр муу хоёр шувуу айсан. За тэгсэн чинь яасан? Тэгсэн чи хоёр муур аасан хөөгөөд мяу ингэж дууссан. Манай эхээс айлуу яах гэдэг ингэж дууссан. Тэгсэн үү? Тийм. Нөгөө хоёр муур уу хоёр нохой юу? Түрүү хоёр нохой шиг. Аа, тоо нөгөө хоёр нохой шиг тий? Тий. Аха. Иймд хоёр шувуу байсан. Тий хоёр шувуу байсан. Жижиг шувуу байсан. Том шувуу байсан. За чи тэд шувуунаас бас айд юм уу? Айдаггүй. Аа за. Шувуу чиний найз уу? Найз. За. Өөр чинь ямар энэ чинь Эрдэнэ мандалд өөр ямар амьтан байна? Яагаад энэ чи Шувуу надаас айгаад тэгээд яваад өгсөн. Чи ийм хөөрхөн юм чи айн штэ шувуу. Ийм хөөрхөн хүүхдээс за бараг бид хоёроос хамаагүй илүү хөөрхөн. Тэгээ шувуу яваад өгсөн надаас айгаад. Айгаад явна штэ мэдээч яг үнэн. Ааха. Юу миний хүч том болоод ажил хийх юм уу хийхгүй юм уу? Хийнэ. Юу хийх юм? Шувуу. Шувуу хийх юм уу? За тэр чи ямар ажил хийдэг шувуу хийдэг ажил чинь? Шувуу. Аа тийм ажил байд юм уу? Шувуу муу гөлөг амьтан. За чи аав ээж шиг ажил хийхгүй юм уу? Миний үг аав чинь дарга, ээж нь юу лээ багш хийдэг үсттэй. Миний үе чи тэгээ бас багш хийх юм уу яр шиг хүүхдүүдэд 1 2 3 гэ тоолуулаад заагаад өгөөд чи тоолж чадах уу? Чадахгүй юу? Үсэг сураагүй байгаа юу? Энэ одоо бүхэл бүтэн хоёр нас хүрчээд одоо хүртэл үсэг сураагүй байгаа юм уу? Та хоёр. Удлаа удлаа. Чи Анаа үсэг сурсан би үсэг сураагүй. Өө жаргагүй шүү дээ. Анаа нь одоо хэдтэй билээ? 6-тай. 6-тай юм чи үсэг сурна шүү дээ, тэ? Тийм. Тийм одоо миний үе чи хоёртой болцоо одоо хөгширчихсөн байх шүү. Хурдан сураарай заа юу. Одоо 6 настай болохоор сурна. Аа 6 настай болохоор л сурах юм уу? Наан тэгээ юу хийх юм сурахгүй? Тоглох юм уу? Тэгээ унтах юм уу? Тэгээ хоол идэх юм уу? Хамгийн дуртай хоол нь юу билээ миний үгийн? Аа сүүштэй нээрээ. За ууч. <laughs> За сур сур. Йой амар юм байна дөө. Ингээл хамгийн дуртай хоол уу? За за. Энийг чи сүү хаанаас гардыг мэдэх үү? Аа? Ямар амьтнаас гардгийг мэдэх үү чи? Ээжээс нь гард юм уу? Энэ чи хаанаас нь гардаг сүү? Дасга. Аа? Дасга. Ямар юм аа? Дасгал хийх. Аа, дасгал хийдэг. Аа, за тэ залиг. Чи гол нь энийг ямар амьтнаас энэ сүү гаргадгийг хэлчүүл болох гол байна. Чи ямар амьтан саадаг билээ? Юу вэ? Том хүмүүс юу? За тийм ээ тийм. За. Бид тэрийн жоохон залхуу өрөө сүү мүүгээ уухгүй болохгүй байна. Нэвтрүүлэг ч дуусах болцсон байж тээ. Нэг мэдсэн чи хоёлаа тий. Одоо хоёлаа чи юу лээ? За байж байгаарай нэг яри шүү. Бэж. Дахиад тарин байгаа юу чамд? А байгаа гинэ. За таринаараа л дуусгах чи. Сайхан буянтай тийм ээ. Ерөөлтэй. За болно доо наад сүү чинь дууслаа. За дараагийн тарин юу юм? За. Гашитава. А?. Гашид дамба. За, тэрийг уншъя. За. Гашид дамба занди хина ки тажи гүси бишэ бишэ нам дажагачин шидэглээ тэдэ бабай. Болцсон уу? Хүүх, би ёстой мэдэхгүй тарина байх чинь энэ чинь. Ямар гоё хэн зааж өгөөд идэв чамд тарныг. А? Мэ. За, дахиад нэг ууч. Хоёлоо дахиад уншихгүй бол ерөөсө болохгүй нэ, их гоё тарин байна. За юу. За, сүүгээ ууж байгаа дахиад уншчих. За. За, уншаарай. Чанга чанга уншина шүү. Гашид дамба занди хина ки тажи гүси бишэ бишэ нам жажагачин шүдэн гяри жишүн хад зала саба бол. Ум сайн амгалан болтугай. Энэ сайхан ерөөл бат сайхан орших болтугай. За, манай өнөөдрийн зочин хоёрхон настай мөртлөөсөө надаас илүү мэгзэн майныг уншиж чаддаг, маш мундаг ярьдаг, надаас илүү гоё шүдтэй, надаас илүү гоё хөөрхөн гам мундаг хүүхэд ирлээ, тийм ээ. Миний үгийн нэрийг хэн гэдэг билээ, алив ийшээ сайхан нэрээ хэлээ тэгэхдээ. Хэн сүүгээ уугаад дуусга. За, за хэл. Хэн чамайг? Ихэс халуун. Зүйтэй. Хэний ихэс халуун юм? Ууган байр аав ээж. За, аль нутгаас ирлээ хоёлаа? Оо, Аа аймгийн Эрдэнэ манд. Ар аймаг биш ээ, Архангай аймаг байхгүй юу? За юу. А ана а Эрдэнэ манд. Тэгээ штэ чи тэгээ сүү уугаад байхаар чи хэхрээд унгаад хоёлаа өстө нэг баларлаа те. <laughs> За, мэ мэ мэ. Чамайг ууж явах хооронд би чамд баярласнаа илэрхийлээд манай өнөөдрийн энэ нэвтрүүлэгт оролцсон хөөрхөн дүүдээ нутгаасаа ирээд энэ нэвтрүүлэгт нь оролцож биднийгээ баярлуулсанд маш их баярлалаа гэд хоёлаа одоо нэвтрүүлгээ за сүү ч дууслаа. Баяртайгаа хэлчихье заа юу. Дараачийн нэвтрүүлэг хүртэл баяртайгаарэ. Баяр. Баяртай. Оо, тэрийг аваад яв заа юу. Тэгээ уу. За, баяртайгаарэ. Баяр. Чанга хэл. Баяртай гэ. Баяртай. За.